Бие үнэлэгчдийн арга улам нарийсаж байна. Бидний хэлж заншсанаар хөдөө аж ахуйн яамны автобусны буудал дээр зогсдог бие үнэлэгчид дунд нөхөр нь эхнэрээ эрчүүдэд худалдаг гэр бүл хэд хэд байна. Бие үнэлэгчдийн байнга зогсдог зогсоол буюу хөдөө аж ахуйн яамны автобусны буудал дээрх шөнийн дүр зураг иймэрхүү байдалтай. Энэ одоо нударга зөрүүлээд байгаа залуучууд бас эмэгтэйчүүдийн биеийг үнэлүүлдэг залуучууд. Нөгөө нэг одоо юуг нь бие үнэлэх хүний залууг нь олж өгдөг юм. Яа. Чи энэ битгий хүүхэн юм үзээд айл гэж байгаа юм. Одоо хоорондоо өрсөлдөөнтэй. Одоо тэрний хүн энэний хүн гээд л. Манай улсын хуульд мөнгө олох зорилгоор бусдад бие үнэлэх, бусдыг бие үнэлэхэд татан оролцуулах, зуучлах, орон байраар хангах зэргийг хатуу хориглодог ч тэдний тоо жил ирэх бүр нэмэгдэж, нас нь ч улам залуужсаар байгаа нь харамсалтай. Одоо яг хөдөө аж ахуйн автобусны буудал те энэ нислэгийн Баянзүрх дүүрэгт хамрагддаг. Энд одоо хичнээн эмэгтэйн биеийг үнэлүүлдэг талаарх мэдээлэл нөөрч. Нэг 10-аас дээш эмэгтэйчүүд бол байгаа. Насны хувьд хэдээс хэдэн насны? Насны хувьд бол 18 хүрээгүй охидууд байна. Тэгээ дээрэс нь 25 хүртэл ер нь ихэнх нь тийм. Үнэ ханшны тухайд мэдээлэл. 50 мянга, 70 мянга, тэгээд л 100 мянга тэгээд л ер нь царай эмэгтэйчүүдийн царайгаас л болдог юм бэл. Энэ нь одоо цагаар гэсэн үг үү, хоногоор гэсэн үг? Аа, дээш үнэтэй нь болохоор хоногоор, тэгээд нөгөө бага мөнгө нь болохоор цагаар. Ер нь эрэлт хэрэгцээ хэр байдаг юм? Одоо худалдан авалт гэдэг юм уу? Маш их байдаг юм билээ. Ер нь шөнө бол тасрахгүй, орлого нь тасрахгүй. Тийм. Тэгэхээр энд бас гэр бүлийн хүний буюу гэрлэсэн бүсгүйг худалддаг гэсэн мэдээлэл яваад шүү дээ, тийм. Тийм. Ер нь бол эхнэрээ зардаг нэг 2 3 хүмүүс байна. Эрчүүд юм уу, тийм? Эрчүүд. Одоо эхнэр нь одоо яг бие үнэлээд л өөртөө машинд нь хараа сууж байдаг. Тийм. Ажиглавал энд зогсох эмэгтэйчүүд ихэнх нь 15-аас 22 орчим насных юм уу гэмээр харагдана. Тэднийг зуучилдаг бас хамгаалдаг хүмүүс ч мөн хажууханд нь байх бөгөөд улсын дугаартай Toyota Prius, Toyota Harrier маркийн автомашинд сууцгаана. Энд байнга зогсдог 10 гаруй охид байдаг бөгөөд заримдаа бүр өдөрт 20-оос 30 хүрэх тохиолдол гардаг гэнэ. Тэднийг зуучилж дундаас нь хувь авдаг зуучлагчид энэ газарт хэн хэзээ зогсохыг нь ихэвчлэн шийддэг байна. Ямар нэгэн байдлаар нэгдсэн эрүүл мэндийн үйлчилгээ тэр гэсэн юмд хамрагддаг болов уу? Цагдаа нар барихаараа л нэг эрүүл мэндийн шинжилгээнд оруулдаг гэж сонссон. Цагдаа нар нь өөрсдөө бас бие үнэлэгчдийг торгодог гэсэн мэдээлэл байгаад байдаг шүү дээ. Цагдаа нар нь бол өөртөөсөө тоохгүй барьж авангуутаа зүгээр л ингээд мөнгийг аваад явуулчихдаг, арга хэмжээ авахгүй. Тийм. Ер нь бол энэ цэвэр ёсны одоо бие үнэлэхээс болоо бас луйвар ч гэх юм уу, яг тийм юм байгаад байгаа. Луйвар гэхээр ямар үйл явц явагддаг юм бол? Одоо нэг хүн ирээд л одоо янхуу худалдаж авлаа штэ, мөнгийг нь авлаа. Орохдоо нөгөө эмэгтэй нь байгаа газрынхаа хаягийг одоо шууд хэлчихдэг. Тэнгүүт араас нь нөгөөдүүл нь ороод нөгөө одоо тэр хүнтэй унтуулахгүйгээр шууд одоо миний эхнэр ч юм уу, миний найз охин гэж юм ингэж хэлээ зодоод аваа гардаг. Нөгөө нэг 50 50% л гэж ярьдаг юм билээ. Гэхдээ нөгөө зарим боссууд нь болохоор хүүхнүүд жоохон охидуудаар бие нь үнэлүүлж ердөөсөө мөнгө төгрөгийг өгөхгүйгээр ямар ч автобусны мөнгөгүй шөнө одоо зодож нүдэ хөөгөө явуулах. Өөртөө бас тухайн эмэгтэйчүүддээ хүчирхийлэх тийм зүйл болдог болов уу?. Тийм хүч гардаг гэсэн, нөгөө одоо ямар охидууд явуулж энэ тэр охидуудаа одоо зандлахгүй бол болохгүй энэ тэр гэл нэг тийм. Охид ариун бол түр ариун гэсэн өвөг дээдсийн маань хэлсэн мэргэн үг байдаг. Гэтэл яагаад хацар гоо охид маань хэдхэн халтар төгрөгийн төлөө амь нас эрүүл мэндийн эрсдэлд оруулан байж энэ замыг сонгож байна вэ? Эдийн засгийн хямрал, ажилгүйдэл, гэр бүлийн тогтворгүй байдал зэрэг олон шалтгааныг дурдаж болох ч тэд өөрсдөө эрчүүд хамгийн их буруутай хүмүүс гэлцэж байлаа. Халаасандаа байгаа мөнгөний хэмжээгээр бие үнэлэгч бүсгүйчүүдийг сонжин, сонгон шалгаруулж өөрчлөх болсонтой ч энэ буруутах шалтгаан холбоотой гэдгийг ч хэлж байсан юм а.